За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий. За өнөөдөр нүүр тулах уулзалтын 7-р уулзалт боллоо. Сайхан боллоо. За хүмүүс хийрсэн байна зөвхөн. Нэг 20 гаруй хүн бичүүлсэн байсан юм аа. Тэгээд бас нэг хүн л бас нэг 2-3 хүний л асуудалтай ирдэг. Ийм болсон юм байна гэдэг тоонос өсөд явждаг. Ийм л болж байгаа. Тэгээ нүүр тулах уулзалт бол одоо энэ онлайнаар явуулж байгаа энэ үндсэндээ бол үзлэгчтэй ч гэдэг чагнуураар гардгүй эмээр идэгдгүй ийм л өвчтэй автоиммуны олон хэв шинжтэй өвчтэй хүмүүсд л ирж уулздаг шүү дээ. Тэгэхээр арьсаар дуурсан, тархлаа унсан автоиммуны үе мөчөвдсөн төрөл бүрийн олсод л ирж уулздаг. Тэгээ дараачид одоо бас сог нэгээр ингээ явуулахар ч бас нэг асуудал байлтай хүмүүсийн усны амралтын өдөр ингээл энд яагаад тэгээ дараа чи 8-аас эхлүүлээд ингээ сан дээр аваад сан дээр бас оператор авцсан байж байгаа. Тэгээ оператор маань хариуцаад ингээ сан дээр аваад тэгээ нэгэд уулзч байгаа хүмүүсийнхээ бас нэг ажил чиргэлийн багасхий гэж ингээ бодож байна. Дараагийн удаас ерөөсөө уулзаал уулзах өрөөнөөсөө уулзах өрөөнөөсөө гараад нөгөө өрөөнд ороод жороо авчдаг. Ийм л байдалд шилжүүл 2-3 дахиж явсаас тэ ирэм үү гэж. Ингиж бодож байна. Иймэрхүү бодогдлоо. Тэгээ нөр толсон уулзалт бол маш их ачаал бүтэлтэй юм байдсан байна. Канадад тэгээд харагдтыг тэгэл би санцаар төлөөсэй тэгээд үнхээр энэ хүмүүсүүдийн цаг юмсан их чухал. Тэгээд шууд шууд хариугаа авчдаг. Тэгээд өөр чухал юм бол тэр нэг дор асуудлаа нэг мөсн нэгмөр шийдүүлэх тийм асуудал байдаг байж тээ. Автоиммуны олон хэв шинж тийм олон симптомтой өвчтэй олон хам шинж автоиммуны синдром гэдэг штэ. Тэгэл үе мөч зүрх хоолойнос болоод тэгэт зүрх бөөр эдлэг гэл ингээд явцсан систем дэвжээ дамжээ явцсан бамбай. Энэ олон юм дотроос чи альнаас нь эхлэх үү, яах вэ гээх үү, уучраа олохоо гэсэн юм л хүмүүсд байдаг шүү дээ. Автоиммуны өвчтэй хүмүүсд. Тэгээ хаанаас нь эхлэх үү гэдэг учраа нэлээд ямар учиртай байдгийг нь ярь тайлбарлаад ингээд өгтэй зэрэгтэй хүмүүсд бол хамаагүй дээр их баярлдаг юм л байдаг байл. За өнөөдөр энэ уулзалтын дээр хүмүүс төрлөө автоиммтай хүмүүс хэцүүлтэй гэж лээч нь ойлалах гэдэг л явталтай шүү дээ. Энэ чинь бас нэг хуучин онолоор бол нэг хөнгөн хүнд гэсэн хоёр л англил байдгаас одоо чин дөрв болцсон шүү дээ. Тэрийг тогтоох 30 үзүүлэлт Европоор 32 Аз 30 үзүүлэлтээр гараад ирдэг байл төвшин тогтоод ивлээ засаг комисс. Тэгээ автизм гэдэг ингээд комисс тогтоогоод ингээд өчгөөр цаашдынх нь хүүхдүүдийн амьдралд ичсэн тэр автизм гэдгээ тогтоолгоцсон тусгай карттай энэ төр. Манай Европт бол тийм л карттай ингээд явждаг. Хэрэгэлдэг юм хэрэглэгдэхүүн бүх юмнууд нь өртөл өнгөлтэй тийм л байд. Манайд ямар байдгийг бас сайн мэдэхгүй байна. Ямар ч бас автизмтэй хүмүүсийн групп гэж сайн ажилт группуд байт юм лээ. За автизмтэй хүмүүсдгээд хүнд нэг хүнд хоёрыг яллахад өг нь гайхгүй шүү. Тестээр ялган тэгээ хараад бас ялгаж болж тэр толгоогоор хан мөргөөд юм уу юмар толгоогоо нүдээд тэгээд ингээл очимтаа тэгээд гаанууд нь бол нэн хүнд гэж агрессив чанартай байдаг. За тийм байхгүй тэгсэн мөртлөө контакт байхгүй хажуугаас нь дуудахад нэрээр нь дуудахад ямар ч реакц байхгүй тэгсэн мөртлөө телевиз зурагт тэгээд iPad laptop-ны аваасаа утасны аваа сонсоод байдаг. Тэр чинь сонсгол нь зүгээр байдаг шүү дээ. Тийм дээ хөгтөв чинь. Ганцхан тэр дархинд байгаа рецептор дээр амьд аваа сонсогддог байхгүй. Хиймэл аваа сонсогдоод байдаг. Тэр рецептор нээгдэхгүй байх гэсэн. Тэр рецепторыг дутмагчтай төрсэн байх гэсэн. За тэрийг бол хүмүүс үсээ ойлгохгүй тал. Хүндрэлтэй тал байдаг. Өөр нэг хүндрэлтэй тал нь эсвэл хүүхдүүдийн мэдрэл сэтгэхийн дутмшилтай гэдэг ойлгоцгоцсон. Одоо харин их нээлттэй хүүхдүүдэд авчирах туулзаад учир
очир начир явдлын цаагаар ингээ ойлгоод ингээ одоо энэ бол сайн агцтай. Ерөнхийдөө л нууцдаг. Тэгээ сэтгцэн өвчтэй хөөтлгээл ингээ тэгжл ойлгодог юм л нэг юм байгаад. Чисто эв ирүүл хөөтд байд. Зарим талаар өөрийнхөө үйдэнгийн хөөтүүдээс хамаагүй ухаантай хийж байгаа оролдож байгаа юмнууд, сэтгэж байгаа юмнууд гэж гоц ухаантай хөөтд байд шүү дээ. Дээсэмтэй хөөт. Тэгэхээр чи сэтгцэн өвч биш байхгүй ч. Удамчлалын өвч биш. Гэний өвч биш. Энэ зүгээр л эхээ эвлээд байхтаа л ихэс л болсон өвч байдаг. Жирт өвч тогтоочод байгаа шүү дээ. Ихэс л тээж байхтаа л их алдаа гаргацсан байдаг. Яа хэлдэж шүү дээ заримдаа. Зарим ихэд. Хүүхэд хэлд орно. Ялангуяа тэр сүлийн хөнгөний хөнгөө, эрэта синдром хэмжилж байгаа шүү дээ. Эрэта синдромтой хүүхдүүд бол хэл ороод ингээд ээж дэрх ихний асуултаас л айх хэвээр. Эсвэл миний охин хэлдрахгүй, миний хүү хэлдрахгүй гэдгээс биш. Хамгийн ихний асуулт ямар асуулт ирэх вэ гэхээр ээжээ та намайг яагаад юм болгоцсон бэ гэдэг асуултаас л айх хэвээр гэдгийг хэлдэг. Тэр жихийн хамаад байхдаа эрдцээр хаалгацсан хүүхдүүд байгаа юм. Жирийн хүүхдүүд. Ямар ч сэтгцийн өвчтэй биш. Мэдрэлийн эрүүл бас мэдрэлийн өвчтэй хүүхдүүд биш шүү дээ. Энийг л хатуу ойлгож хэрэгтэй. Өөр нэг онцлог байдаг аутизмтэй хүүхдүүд өөрийн ертөнцөөр амьдэрдэг. Өөрийн ертөнцөд өөрийнхөө ертөнцөөр юм боддог сэтгэдэг. Тэрүүнд нь харсан үндлэг дурггүй. Ер нь тэгээд партнер гэж байдаг партнероос хамгийн их сонгосон ээжгээл сонгосон байдгийг бусад хүмүүс их дурггүй. Заримдаа эмээ байдаг. Ийм байдаг. Сайхан ялаарч хөгдөд байт юм уу? Докторгүй байсан. Хоёр янзын ялаашулах хичээл явагддаг. Нэг нь бол итвэхчүүлэх шаардлагатай хөгдөд гэж байдаг. Нөгөөх нь итвэхтэй, хөдөлгөө ихтэй. А ганцхан төр тарихны эрцвтор шууд цусан ангамжийн шууд цогцолттойгоор өгөөд тэгээд тэр эрцвторыг нээх хаалттай байгаагаа өөртөө хэлдэг шүү дээ. Аутизмтэй хөгдөд. Яаж хэлэхээр зураг зураад зурулахар дандаа юм энэ нэг битүүлсэн дугуй цагираг юм яагаад те тэрийгэ сарчихсан юм зураг зураад байдаг шүү дээ. Энэ бол өөрөө ингээд инстинктээр юм хаагдчихад ингээд би та нартай харьцаж чадахгүй байж тэг гэдэг инстинктээр ээжтэй гэр бүлтэй эцэгт хэлээд байгаа байхгүй тэр өгдөг. Тэгэл тэрүнд нь тус болохгүй юм байхгүй болохоор л инстинктээр бас л гоорд л шүү дээ. Им аац ялгуурлал толгоороо цохиж аваал гүгэл юм бол цаа нэг юм хөөхтүүд ирж уулзлаа. Одоо ойлгүй явах те болоо. Ойлж штэ гэжэд бол. За дараагийн бүлэг асуулт чанаа хөрөөсөн. Одоо чанаа хөр би төрөөнд ярьж л байсан тэр яриа өгтөө ярьсан сууг нэг арайс олон гэж ярьсан. Чанаа хөрөөсийг яагаад арьсны өвчин гэж ойлгов? Үчин суур алдаа штэ энэ бол суур алдаа байхгүй юу? Ингэж ийм ойлгоцсоноос чи болоод цааштай явах илэршүүлэх эмчилгээ нь ч буруу явчихсан штэ. Тэр тэл ноцтой алдаа урт гарна штэ энэ ч гарч штэ. Өнөөдөр ахи ярьж уулзлаа нэг дарахыг туслах юм байна. Ийм ажилтай. Хүүхд байхт нь очиад маш хүнд хоолой гэсэн бага би алдсан байж байна. Маш хүнд өвдөв. Тэгээд антибиотик маш их хэмжээгээр хийгээ тарай дэрийгээр өрөөд ингээд антибиотикийн эсрэгцэлтэй болсон байгаа хөө. Би энэ. Тэгээд тэрнээс хойш ингээд антибиотик адаптац авахгүй болсон. Хүлээж авах чадваргүй болсон. Ийм юм. Тэгэл эргээл өвддөг, эргээл дархлаа байхгүй л гэдэг юм ойлгоцтой. Яваад байсан. Сургуулаа төгсөөд нэг тийм ажилтай болсон. Тэгээд вакцин хийлгэсэн. Манай ч нэг тийм солиото хитрүүл гарсан шүү дээ. Төрд ажиллаж байгаасан хүүхдүүд залууч бүгд вакцин хийлгэв хэвээр. Тухайн үедээ тэгэл тэгжл байсан болж л байсан бил. Одоо бол инээдтэй байгаа байхгүй тийм шүү. Вакцин хийдэг бурууч ээ гэд ярьж байгаа энэ нөхцөл бол. Тэгэл вакцин хийлгэсэн тэгээд энэ чам
Улаад шокд оролцсон ба ш. Угаасаа тэр хүчтэй эмтера вакцин хүлээж авахгүй гэсэн энэ бие организм хилцэн өвдөдгийг яагаад асуугаад тэр чинь асуумж авдсан ш гэсэн төгөлдөг. Маш нарийн бөгөлдөг. Аллергитэй юу, харшилтай юу, харшилгүй юунд эмэнд харшилтай юу? Тэгийг яагаад асууч болоогүй юм? Яагаад хийж байгаа юм? Тэр анфлаад шокнд ороод татж унаад, савж унаад, орилоо жарлаад, цогсоогоод, антибиотик хийжсэн цогсоогоод хацаар явчаа гэлээ шүү дээ. Норвегич 23 хүн 23 залуучууд анфлаатик шок өгөөд нас гарцж байцэр гэлээ. Дөрөлт шүүх ажиллагаа дуусаа гэлээ явж дээ. Тэг анфлаатик шокнд орсон л байна. Хацаар амьдлцсэн. Тэг одоо нэг бие салттай ганц таблет гэм ухтлыг л хөдлөв. Гоо тэгэн шүү дээ. Угаасаа бие организм хүн энэ толерант болсон байгаа юм чи. Гэм өргөдөр хөдөлж. Ойлалаа. Ойлж шүү дээ. Ойлохгүй гэдэг яах вэ? Ямар ч аргагүй бол хайчиж байгаа юм чи. Харшлаа бас л нөгөө нэг буруу ойлгосон яриа л гэх мэт дотроос явж дээ. Энэ харшил чи хоёр төрөл чиглэл байгаа юм. Төрмөл олдмол гэж байна шүү дээ. Тэр өвдөгөл олдмол харшилтай болоод ийцэн. Төрмөл харшил гэж байна. Төрмөл харшил гэдэг нь тэр дотроос ерөөсөөл угаасаа тийм хотмын тэр талын юм хүлээж авахгүй. Тийм цус байна уу, илэг байна уу? Хоош байна уу? Таван цус байна уу? Аль нэг хэрэгтэй. Эсвэл аль нэг систем тэр зүйлсийг гаднаас ичээд тэр манайхны хар тэр юм наа юм харшилтай гэж яриад байгаа тэр зүйлсийг хүлээж авахгүй тийм болцсон байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Отомшин, чанаа хөрөөс отомшин, сэрээс отомшин, хитээс отомшин. Тэгээд тэрий чи одоо дотор талын тэр юмнуудын л харшуулж цуснаас гэтэл цусын цэвэрлж лупустэй хүртэл залуучууд чинь цусын цэвэрлэх л өстой. Лупустэй хүртэл одоо зөндөө ирж лоо том хүн ч бай. Хэлтэр чинь псориаз гэж явах зөвлөл ажиллагдсан байх юм. Тэгээд тэрийг яах вэ гэдэг юм бэ? Юм л бол гаднаас нь л оролдох гээд. Тэр чи яаж яах вэ гэхээр хүмүүсийн толгойд 20 жилийн өмнө хоцрогдлоо арьсны өвчингээд гүн суудсан. Хүмүүсийн толгойд суудсан ард түмний толгойд сэтгэлгээд эмчнэрийн толгойд ч гэсэн арьсны өвчөл гэж цусан дотор байгаа биеийн дотор байгаа эдсэн дотор байгаа эдсэн хоорондын системд байгаа. Эдисийн гадуурх гэж байна шүү дээ. Эдисийн гадуур чинь аюултай шингэн явж байгаа шүү дээ. Хүний биед байдаг гурван том шингэний хоёрдугаарт нь орж явдаг шингэн. Клоид уусмал хормон агуулсан ус биш. Хормон агуулсан ус гэсэн үг. Хормонт ус гэж хэлж та. Сая нэр томьёо өгсөн байлээ. Электрикитний уусмал гэдэг үг энэ сая нэр томьёо өгсөн байлээ. Сая хамгийн сүүлийн дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэс нэг том ийм яригдлаа шүү дээ. Хүн идчих уснаас бол таргалдгүй. Идснээс бол таргалдгүй, ууснаас бол таргалдаа гэж. Тийм концепт. Ягаад гэвэл хүний биений чинь 75% ус эзэлж шүү дээ. Идэс дотор, идэсийн гадуур, систем дотор. Тэгээд цусны дотор 8%. Бусад нь дандаа өөр газар байгаа шүү дээ. Идэсийн дотор байгаа шүү дээ. Тэгээд идэсийн гадуур гэж. Тэр юм чинь л тэр хормон агуулсан ус шингэн алдчихаар сармагчтай зэрэгтэл гад бүрэн гадагшилж чадахгүй. Тэгэл манайхны хэлдэг хаван усан хав янзэнцээ хав зүрхний хав гэлт гэж явждаг. Энийг ойлгохгүйгээр харшилж ижил байхгүй л дээ. За хавантай хүмүүс ирэл үзүүлж байх сая юм байдлаар би тэрийг ойлгож байгаа учраас зүрхнийх нь зүрхний хав зүрхнийх нь систем болсоц зүрх судасны системийг сайжруулах ёстой. Гормоны даргаыг бамбай дээд бөр хоёрт ажиллах. Гэн системийн ингээл ажиллахтай зэрэгэл ингээл. За дараагийн бүлэг өмсгөд яг бай сайхан ихний жор хоёр дахь жор өнтер ууцсан гой болцсон симбэлцсэн. Ёо. Гой болсон харагдчих шээ. Настаа. Симбэлцэл. Хоёр харагдсан хүн зүгээр ярил. Ямар ч хэлний юу байхгүй ярьж шээ.
бүх чарайг унаал. Гэхдээ бүх чарайг жолохгүй одоо ямар ч зөөр байхгүй та сөнгө шингэ ийм гоё байгаа юм чи одоо хаалтын жараа бол. За дараагийн бүлэг асуудал эмэгтэйчүүд өвчмөл ашиг тархацсан юм байна тэг. Өгөнцөр байж байна, цагаан юм гардаг байж байна. Эмэгтэйчүүдийн бас нэг эмзэг асуудлууд билийн амгаагч байт юм л хэрэгтэй удаж байна. Тийм юм байж байна. Энэ юмнууд бол одоо хондоо олж оргараг судлагдчихлаа. Энэ 4 5 нилээ хэдэн юмнууд хамарсан тийм нэгдмэл жор гаргачихснаа тань ч гэдэг маш их сууж маш их юм харж иж гардаг шүү дээ ч орчин шилхэний үтэлгээд л яриад байгаа шүү дээ. Тэгээд алийн яах вэ? Алийн дарааллуулж уух уу? 4 3 юм уу? 4-ийн дагалдахтан гэж алиугаар нь хаах бүгд учиртай шүү дээ. Тэгээд бас тэрийгээ туршилт тэг австротер туршилттэй тэгэл монголчууд дарааны болд шүү дээ. Ийм асуудал тэрүүн дээр бол гараг. За дараагийн асуудлын уушиг бол бас гитцүү байгаа юм байна. Хавар чулчлаа тэгэл тэр ялангуяа тэр ханиад гэж хүмүүс яриад байгаа эргэж уцдаг юм бол тэгэд яг тэр Б э 52-ийн яг шинждэг итгэл эргэл ханаад итгэл эргэл халтдаг халтвар авдаг халтвар авах ямар ч үндэслэлгүй байх тал халтвар авчаад байдаг үнэн шүү дээ үнэн байхгүй та хоёр ч яг тэгж өөрөө өөрөөсөө халтварладаг штаб үлдчихдэг үлдээл дараагийн эдс рүү ингээл халтварлал овоо гайгүй болоо цөргөн ч та итгэхдээ шая явчлаа сайхан боллоо гингүтл эргэл халт эргэл халтчгаа л гэж бодоод байгаа юм даа хүмүүс тэгэхээр эдсэс эдс рүү ингээд алтаад яваад байгаа хгүй. Тэгэл эргэл хамбар битүүрэл нөлөөсн гойж бол хань ялгал. Хань ялгас тасралт байна л. Ингээл хэлдэг. Хөөх цалуучуд дээр бол ашиг байна. Ийм хүмүүсд ихээр ирж байна. Тэгээд энэ таргалтай хүмүүсд одоо маш их байна. Тэдрийг явуучрын хэлж ярьж өглөө яриа оруулсан тэрний бүхэл бүтэн цуурл явсан тэрийг олж эргэж харцаа таргалт чинь ганцхан та өөх биш шүү гэдэг юмнуудыг маш сайн эдсэн дотор байгаа ус маш их нөлөө өгдөг юм байна шүү. Яаж энийг гадагшлуулах хөөх гэдэг нь аргануудыг бас нэлээд зааж өгл. Ингээд нэлээд цаг авсан л өнөөдөр ийм яриа болчлаа. Тэгээ цаашдаа бас ингэж л явах юм шиг ба. Тэгээ эн чинь 4N төсөл гэдэг байгаа шүү. 4N төсөл гэдэг чинь нөр олон цэрэхүү гэдгээр бол хитэн мянган хүн ингээд тэрүүгээр ороод шууд цогөр авчээл хаалттай гөрөө зөрөө бичээл шууд ингээд там жороо авчичаа тэр нэг нь явж байгаа тэгээд нэг дор энэ нөр толхуулцлт байж энэ ч одоо тэгэл 30 хүн гэж яхад чи 40 ч болчихно тэгэл 41 уулзалт 42 уулзалт 403 уулзалт 4000 үгүй ингээд явчих штэ ч тэгээд энэ уулзах ирээтэм тэр юм энэ олсруулах арга чарга юу вэ сард нэг ш 2 удаа 2 ш 3 удаа 3 ш 4 удаа 7 хоног болго уулзч гаргаж арга юу байна гэдэг судалж үзье л гээд би төрүүлсэн тэг юм байна. За нэг төр шийднэ гэдэг нь нэг мөсн нэг төр л одоо жороо яриа л тэр нэг өглөө нэг юу гаргасан нэг цаг өгсөн гаргаж их боломж одоо танаас хүмүүс ирцэн тэр талбанд нэг уулзчмаар байдаг яах вэ их олох явж тийм л нэг мөр хот руу ороод ирсэнгээ сандаар ирчээд ингээд наашаа ярах гэдэг. Тэгээ асуучмаар байгаад байдаг. Тэгээ бараагийн нэг арчаа тийчээд. Өнөөдөр бол сайхан л байлаа төрсөн өдөр юм ба ярийн минь түр гэл хэцгийх энэ цайл. Тэгээ нэг харчвал нэг л нэг таван ус олчвал би гоё болчмаар байна. Тэгээ ингээд л идэглээ сайхан л байна л гэдэг. Тийм хүмүүсүүд ирдэг. Тэдний цагийн боломж олгосон. Тэгээ сан ол ажиллаж байгаа нөхцөлд 11-ээс 13 цагийн хооронд ингээд нэ хоёр өгчүүлээс олж боломж гараа ятаж нөгөө 4 5 юмныхаа алийг эхлэх вэ гэдгээ нэг асуугаад авал их том асуудал болно гэдэг тийм нэг төр гэдэг тэр нэг мөр гэдэг нь тэр код гэж яруу 21 код гэж гаргаж өгсөн хуучин чи их төвтэй байлаа шүү дээ ял нааша баахан зөөр чадвчдаг хэдэн мянган хүн дараалтад ихэнхэн доош чивчэн тэгэл жил 2 жил хүлээ тэгээ нэг жагсаалт гардаг байсан.
Тэр жагсаалтаар чи хүлээн шті. Нэг жагсаалт чинь 1000 хүн. Тэгээ 1000 мянгаар багцлаа гаргах чинь. Тэгэл 2000 3000 сүлдээр цаазаа 3000 дах хүн дээр бийж ороо гэнэ. Байхгүй юм байна. Тэгээ 2-3 янзаар ягаад нэг нөр ямар боломжлээ нэг юм нээсэн чинь хакер тулаас. Тэгээд дараа нь нөр тулхул гэж яг өөрөө хувь зөвхөн тийм л бичдэг өөр юм бичихгүй хаалттайг өрөв. Зөвхөн л миний л юм орно өөр юм арахгүй. Тийм болон нээж ийж нөгөө цэгцэрч тэнд хаалттай болох хүмүүс чөлөөтэй юм бичээл аяга шууд авчиндээ тийм. Тэгээд тэн дээр яах вэ гэхээр тэр юу код гож яа гэж. Одоо нэгэн тийм системд орчих болохоор ерөөсөө тэр хүмүүс чинь хариултгч одоо тэгэл 20 минут 30 минут болчиход нэг хүн хариу өгдөг байсан бол одоо ч 2 минутын дотор тэр нөр булан дээр бичсэн юмны хараалт хаталт нь бичих чинь 1 минутаа л ажил ингээд надад ч гэсэн маш их цаг юм чаа тэр хүмүүсүүдтэй ч гэсэн амар байгаа байхгүй. Тэгээ тийм нэг хамгийн том төсөл тэр 4N гэдэг төслийн хамгийн том төсөл бол тэр байна. Тэгээ тэр 21-нд 60 чинь боловсруулах гэж маш их юм хож төнгөж ингээд тэгээ хийгдчихэв. Тэгээд алтаа бол гавин шүү шүү одоо бол хэдэн сар явчлаа ш трийг код гожор авснаас хойш хүмүүсүүд их сайхан болсон. Өнөөдөр хоёр ч юм код гожор уусан гэл зүгээр царай нүүрэн чи ямар гоё бол тэгээд чигтэн гоё болцсон усаа дээр нэг яа. Тэгээд тэр код гожорыг цаашаа 30 л бол 30-аас цааш бол гаргаж болохгүй юм байлээ. Тэгээд энэ чинь нэг 80 өвчнэс чи нэг 50-аад өвчнэг л оролдоод байд ш. Эмчлэгээ 80 өвчин гэж байж дэлхийн үнд юм байгуулгач гэсэн. 25 он шинжлэхдгийг гэсэн тэгээд 100 гар өвч болох ш гэлээ. Ковидын жилүүд шинээр их олон юм зэ систем урж гараад ирсэн гэж сонсогдчихсэн. Тэгээд яд нэг чинь код болгоод тэгээд тэрнээс цааших нь бол боломж хүлдэ тэр ши яг өвчтөн эмч хоёр л мэдчих хэвстэй өвчнүүд байдаг байхгүй. Хинч өөр хинч гөр нөхрөнч мэдчих болохгүй тийм өвчин байдаг шүү дээ. Эмчнэр бол мэдчихлээ. Тийм систем өвчнөдөр бас тийм өвчин байна. Систем өвчнөдөр бүр олон байна. Ийм байдлаар байдаг тэгээ болно. Эчин тэр мэдчилгээр үлээ асуудал бас өсвөл янз бүрийн сэтгэл санааны асуудал ийм юмнууд гарахаар өвчнөж байдаг шүү дээ. Тэгээ учраас тэрийг бол үлдсэн нэг 20 нь бол код буюу хуучин журмаараа явуулна гэж ингэж бодож байгаа. За өнөөдөр уулзалт бол ингээд иймэрхүү боллоо. Тэгээд та бүхэнд одоо тэр чатаар ч олон мянган хүн ирсэн байж би одоо алийг гэж уншав те. Тэгээ тэр согнотар нуур улангаа бэрүүлсэн тэр олон мянган төрсөн төрсөн өдр гэж хэлчихсэн насны буин гэх юм одоо насны баяр насны юу гэдэг одоо тэр насны ойч их дараа бас тийм тэрэнд минь энэ дэлхийд тэр мэдлсэний энэ аз цавшааны дээр баяр хүсэн хүмүүс одоо баярлаа гэдгээ илэрхийлээ. Тэгээ өнөөдөр өмсөд ч гэсэн бүгдээ их баярлаа гэж энэ удаагийн бичлэгийг дуусгая да. За баярлаа.